асуумаар байна л да. Энийг маа нэг найз надаас асуужсан. Зөвхөн нэг бизнес хэмтлэр ярьж байхгүй. Том бизнесүүд одоо яа тийм болоо. Монголд бол яг үнийг хэлэхэд үнийг хэлчих байхтай одоо. Би тийм ба нийт ойлголт байгаа шүү дээ. Ямар нэгэн менежер болвол цавчаа хийдгээ. Тэгэхээр тухайн бизнес дээр дандаа хувийн нэг 10 хувийг цавччихэд байгаа. Заримдаа том одоо яг том компани CEO-нууд доотлийн менежер цавчаа хийдгийг мэддэг. Гэхдээ цавчаа хийлгэхгүй гэхээр нөгөө сайн чадвартай менежер яваад орд нь нэг чадваргүй хүн ирчих гээд нэг юм ийм хоёртмал байдал байгаа шүү дээ. Таны бодлоор бол яах вэ гэсэн бодод нүдэ анаад цавчааг нь хийлгэхгүй эсвэл яг өөр аргаар компани авах гэж үзэх юм бэ? Бидний төрний энерги ресурс ч юм уу бас ингэ том том төслүүдээр ажиллаж байгаа компаниуд маш их том хэмжээний хөгжлөлтөө олдгийг. Тэр одоо юу гэх юм яг энэ үгэлд бол аэрогол ч юм уу, скол продакшнизм ч юм уу найзтай яг энэ асуудал бол зөвхөн төрөмжтэй компаниудаас холбоотой биш. Компаниуд ч гэсэн үг юм асуудал гарч байна. Ялангуяа том компани. Ялангуяа хувийн компани жижигхэн одоо юу гэх юм SME бизнес байсан бол баг эцэн өөрөө хурдтай олд хийж байгаа учраас бид өөрийнхөө их ашиг бодоод хамгийн их баг нэгжнийг шийдэж байна шүү дээ. Тийм үү? А том компани болоод гэхдээ чинь тодорхой дүрм журмаар байх хэрэгтэй. Тэгэхээр хувь хүний үзмжээс хамаараад зүүн буруу шийдвэр гаргах ашиг сонирхлын төрчил байна. Энэ асуудыг яг юм шиг бид өөрөө бүгдээ бизнестэй харьцуулж юм шиг. Миний хувийн үзэл бодол бол ноо гэж байна. Яг л би бизнесээ бүгдээ хийгээс бол би өөрөө бизнес хийгээе өөстөө. А би бол ямар одоо замдлаар явсангүй одоо корпорат одоо менежер болсон шүү дээ компани үүсгэх юм болсон шүү дээ. Тэр ухраа би өөрөө хичнээн боломж байсан ямар ч нэгэн стартап ч юм уу бизнес эхлүүлэх үү. Яг тэгвэл би зөвхөн миний хөгжлийн хувьд бол өөрөө юм жоц. Гэтэл ингэжэж ашиг сонирхлын төлөөс ангид байх гэсэн. Тийм нэг бол хөөм юм сонголт юм байна. А компани дээр гарч ирсэн зүйлүүд бол зарим жишээ нь байсан. Компанид бол аль хэвээр нөгөө яг цоо зарчим гэдэг зүйл байдаг. Тэрнээр бол альваа нэг ашиг сонирхолтой зөрчил байх юм бол зөрчил одоо шийдвэр гаргаж байгаа юм гэдэг. Одоо жишээлбэл танаа найзын компани гэдэг юмээс юм хийх яваа гэж хэлээгүй. Зөв зах зээлийн жамаараа өрсөлдөх чадвартай болох гэж ярьдээ. Одоо хамаар дэжин чи компани байдаг гэдэг. Гэхдээ чи тэгвэл шийдвэр олоход болцсон гэж байна. Тэр дүр зөрүүн тодорхой бол байсан. Манай дээр бол бас зарим их хөдөл бол гарч ирсэн. Тэр үед бол тухайн үед би хүмүүстэй уулзаад юу нэг үед бол олон жил ажиллаж ирсэн одоо юу гэдэг тийм тийм хүмүүс байж байсан. Тэгээ яг би бол хэлчихсэн. За зөвхөн хоёулаа муудалцаад явах нь сонголт чи өргөн чи зөвхөн өргөдлөө бол гарч ирэх энэ дуустал гэж байна. Одоо муудалцаад тэрийг ямар нэгэн шорт центр гэдэг явуулдаг юм шиг. Эхдээ энийн тасгийн зорсон хэрэгтэй гэдэг бол асуулт үү. Тэр үүсгэсэн нь гарсан. Яагаад гэвэл зарчмаар өөрөө тийм юм дээр ашиг сонирхлын зөрчлөөр зохицуул чадахгүй байгаа хүмүүс бүр том асуудал гарах юм бол зохицуул чадахгүй шүү. Тийм үү? Тэгэхээр яг хөө гэдэг зарим хүмүүс нэг Монголд яриад байдаг шүү. Энэ маань миний үеийн хүмүүс гэж ядсан. Common batch гэдэг тийм. Ингээл амар ном дүрмүүд юм. Тэр чинь бас зөв чанар байна. Уг нь ууш хэрэг шүү. Дөрөн жоро зарчимтай байх хэрэгтэй. Тийм үстэй. А бидний хувьд бол үйлс баримтлах үүсвэл гэхдээ цагаан хамгаалж хангалттай зөв өрсөлдөх зүг ёо. Тийм үү. А энэ компани одоо тодорхой хэмжээний албан тушаал байгаад тэр бусад компанитай харьцуулахад өрсөлдөх үстэй. А тэгснээр тэр хүмүүс илүү чадвартай хүмүүс бид олж авч чадна. Нөгөө талаас тэр хүмүүс олон юм бодохгүйгээр ажиллах хэрэгтэй боломж гэдэг нь олдог. Үнэхээр бол. Тэгж явсан зүйл байна. Энэ бол. Одоо нийт бизнесийн зарчим гэдэг нэг ойлголтыг маш их ярьж байна тийм. А ялангуяа ингээд Азийн бизнесүүдтэй монголчууд очиж харьцах нь нөгөө Европын бизнестэй очиж харьцах. Хятадууд бол дайлж цайлал заавал уулахдаг тийм. Германчуудаас очиод сая долларын юм авч явахд хотелд ч өрөө өгчдөг тийм. Иймэрхүү юмнэр зарчим гэхгүй соёлын гэхгүй ялгаанууд их гараад байна л та. Гэхдээ монголчууд ер нь бол ийм глобал яг бизнес хэмжээний бизнесийг босгох гэж багасаа ямар тухай төрлийн бизнес зарчмуудыг толгоонд эртнээс суулгах хэрэгтэй бэ? Танд нэг тийм ойлгомжтой байна. Нэг сайн юм бол монголчууд нэг энэ амир уу яд тус.
ерөнхийдөө бид гэж боддог юм. Одоо ямар ч соёлтой, ямар ч үүтэй адапт хийж чаддаг, учрын олдогч юм уу, тасн зогтч чаддаг. Тэр чадвар бол монголчуудад бол үнэхээр ялчгүй байгласаа заягдсан өндөр төрөлтэй бол маргадах асуудал бол байх гэж байна. Жишээлбэл ингээд харж байхад бол хаттууд ч юм уу сонсоод ингээд явах дээр одоо гадаад очлоо гэхэд нөгөө хатад тоолоод идэхгүй бол нөгөө сонсоолоод идэхгүй бол ингээд бүр шалчихаа гарна л тийм. Монголчууд бол хаан жирдсэн, юу ч хэлсэн, хохоо шавж байгаа нөгөө хошуугүй нөгөө идэлтлээд нилээд явж тийм. Тэгээд ингээд зохицоод явж лээ. Тэр чадвар бол тэр нь бас нөгөө өнөөдөр хэлсэн бас харагддаг байх гэж байна. Хаанс Европын дунд бас ийм хөдөлгөөний дэвгүүр байсан юм бас үлдсэн болов уу тийм. Соёлын олон соёлын нөлөө тэр дундаа Азид ч гэсэн онцлог шүү. Монголчуудын бол юм дээр нэг Аз гэдэг анх ирж байгаа хүмүүс бол ингээд Asian culture гэдэг нь одоо нэг хятад, одоо юу гэдэг нь Япон, Солонгос, Өмнөд хот, Зүүн Аз гэх мэт байдлаар төсөөлж хахад монголчууд бол тийс юм шиг тийм үү? Итгүү европчууд ч юм. Гэтэ нөгөө талаас бас яг тотал европч биш, тодорхой хэмжээний бас Азийн соёлын нөлөөтэй байдаг. Гэтэ яг уу бидний хувьд бол мэдээж олон төрлийн харилцагч нартай хамтрагч нартай ажиллаж байсан. Ялангуяа Австрал, Канада, Америк бай. Тэгээд одоо юу гэх юм дэс хятад байгаа, за импорт ч юм уу, солонгос ч юм уу, орос ч юм уу гэдэг нь монголчууд ч юм уу гэдэг. Тэр бол өнөөдөр мэдээж менежер үеийн үед юм уу, бол одоо бизнесмен үеийн үед бол хинтээ хэлцэр ирж байгаа бас бодох хэрэгтэй. Гэхдээ тэр дээр үеийн нэг шаблон гэж байх. Тэрэн дээр үеийн ахлын дотрын бол өөрөө юм хийсэт байгаа тодорхойлол тэр энэ дээр хатаггүй бас negotiation tactic яаж үү гэдэг нь оцолж гэсэн. Энд дээр яг манайх жоо дутуу байдаг юм шиг. Тэр ихтэй юм шиг бол соёл болж компаниудын хувьд бол ялангуяа өгчих болох гэж би боддог юм. Японд ч юм уу ялангуяа, эсвэл Германд ч юм уу, Америкт ч юм уу, бусад одоо энэ одоо олон жил бизнесээр зарималцсан хүмүүс бол ерөөсөө одоо айн одоо юу гэх юм, одоо Рио төрөх жишээд бол Монгол ихтэй бүх юм урдас нь ярьчихэд ирдэг гэдэг нь би 100 үтгэж чинь. Эдгээр ингэж хэлвэл бүр ингээд алгоритм зурдаг байхгүй. Би ийм асуудал тавина. Энэ ингэж хариулна. Эсвэл ингэж хариулна. Нөгөө yes no гэж алгоритм зурдаг шүү дээ. За yes гэх юм бол дараагийн асуудал ингэж хэлнэ. Yes гэвэл ингэ no гэдэг. Ерөөс ингэ самбар дээр ингэ алгоритм зураад тэрийн хоорондоо яриад үшээ юу хүсэж байгаа юу ярьж эхлэхгүй юу хүсэж байгаа голдоо яаж очихгүй гэдэг алгоритм зурж байгаа байхгүй. Эндээс нь зурчвал ийшээ яваад гэтэл стил ийшээ нэ зүглээд байгаа байхгүй. Ийшээ очивол стил ийшээ нэ зүглээд байгаа. Тэрнээ бүр бэлтээд ирчихэв. Тэр бол 100% ихтэй. А манайхан яг хөөхтэй. Оо за сайхан онцны бодол дээр уулзлаа. За яваад очиод уулзъя гэх. Тэгэл баг очиод тэгвэл нэг нэг юм яриад дотроо яриаг уу. Нөгөөдх нь тийс хүндлэн юм яриад. Ингээ нөгөө багаараа нэг шиш нэг тактик бас биш үү? Одоо бас та нар бас мэдчихэл байгаа хөө нөгөө сайн good cop bad cop болно тий. Нэг нь болох дээр шахдаг, нөгөөдх нь болох дээр хитрхээ шахчих дээр нь жоохон зөөлдөө тайвшруулад уур амьсгалыг жоохон дарж өгдөг. Би нэг учир нь олчих та нар ингээд энэ бүх юмнууд чинь нэг бизнесийн соёл болох. Тэр их шиг манад бол болоогүй юм ажиллаад байдаг. Ялангуяа ингээд том том хилцэрүүдээр орох тий. Манад дотоод ч гэсэн компанийхаа төлөө төсөв ингээд орох тий. Алтаанууд бол гаргаж ирсэн юм бол баяр. Яг тэгвэл дотоод юмудаа яриаг үйлж гад очоод яг шийдвэр гаргахтай тулчих тий. Би нэг юм үзэл бодолтой, нөгөө нэг үзэл бодолтой хоёулаа нэг тал байгаад байдаг. Тэр хүмүүс урд ярээд маргадах хэцүү тийм үү? Тиймэрхүү юмуд бол гэтэл митинг гэрээ хэлцээр бэлдэн гэдэг том кач манад бас ишээ дутуу багш. Одоо юм таны командын үүд тийм болсон. Ингээд байх таараа. Хичээж. Харахад нэг интэхгүй нэг ингэдэг гэж би сонссон юм байна. Гэрээ хэлцээр ихтэй заавал нэг настай хүн хаад авчирдаг гэдэг. Ингээд настай хүн чинь ямар ч юм яриг зөвлөлдөг ивэг тогтоодаг утгаар тийм а бас тийм хөө тактик байх уу байх үү төрлийн хэлтик одоо тэр хамгийн тодорхой жишээ л дээ бүр гэдэг класс гэсэн одоо бэл коп код коп гэсэн юм яаж ч нэг нас моо юм бодгийг нэг юм ярьдаг бас зөвхөн нэг удаагийн хэлцээрээс гадна би бас нэг зүйл ажиллаж байсан тэр одоо яг одоо нэг австралийн компанид төмөр зам ингэж хэлцээр хийж байгаа байхгүй тухайн үед магадгүй төмөр зам байх нэгэл контрактор сонгоно нэгэл тэгэхдээ тэд бүр зүгээр би ойлгож байгаа байхгүй. Тэр учраас
залууч биш тэнэгч биш гэдэг шиг. Тэгээд ингээд бид нар ч болох төр нөгөө байга багаараа хөч ороод гэрээ хэлцэр хийж байгаа шүү дээ. Нэг шиг хийгэл. Тэгээд ингээд баах юм болоо. Гэрээ хэлцэр хийж байгаа бол хүн хоорондын харилцаа бас муух зүйл биш. Мууч зүйл, уурал муу. Нөгөө талаас шахах нь бие шахах. Тэгэхээр ингээд хүн хэмжин харилцаанд ингээд сэв сууж байгаа байхгүй. Энэ дурак дандаа ингэж хэлдэг юм тийм. Энэ нэг муухай ааштай юм ингээд нөгөө төч гэсэн намайг тэгж удаж байгаа ч юм уу. Хүний хүн гэдэг чинь өөрөө л амьтан шүү дээ. Адилхан ингээд энэ персоналитэй тийм хэцүү хилцэл хийж байгаа бол тэр хүнд нэг таатай мэдрэмж бас төрөхгүй тийм. Тэгээ ингээд хилцэл ингээд яваад эхлээд ингээд хэцүү хилцэл яваад яваад уусангууд. Яг ингээд ажилла залгуулаад хийх бол гэрээ дууслаа, гариус зурцлаа. За одоо ажилтаа ороод байгаа гэж явж шүү. Тэр бол нөгөө компани баг нь тэр чигээр өөрчлөгдсөн. Өөрөндөө чинь гэрээ хилцэл хийжсэн хүмүүс дахиж хизээж үзэгдэхгүй хэрэггүй. Тэд нар үгүй ажилла хийдсэн, тэд нар мэдчихээ. Одоо нөгөө уур амьсгалын үед бол үгүй тодорхой хэмжээний эвдэрэл орсон гэдгийг мэдэрч байгаа учраас шаад өөр хүмүүс явуулчихсан. Тэд нар бол тэр ингээд амар найс хүмүүс ирж байгаа шин. Оо ингээд танилцээ. За одоо ингээд хамтраад ажиллая да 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 гэх юм. Хэд хэдэн зөвхөлтөөр би бас юм тийм ажиллаж байсан. Австралид дээр, Солонгосууд дээр ч гэсэн. Гэтэл бүр тэр системтэй хүртэл эдгээр чинь ажиллаж байгаа байхгүй. Negotiation гэдэг баг явуулж байгаа. Гэрээгийн гэдэг баг явуулж байгаа. Тийм үү? Дараа нь эсвэл үүгийн одоо үйл ажиллагааны хэрэгжүүлдэг баг явуулж байгаа. Ингээд ингээд бүр системтэй үүсэж байгаа. А тэр бүх юм зөвхөн хов хүний онцлогтой бас хүний психологид үнсэлж байгаа байхгүй. А тэр хүний бид нар одоохондоо нэгт гэж хүн зөвдө болооч зэрэг юм уус. Эсвэл олон жил бизнес хийв болооч юм уу нэг одоо юу гэдгийг тэр яваа бүр ингэж scientific төвшөнд нь бодгоо болооч тэр юм уу тийм. Одоо та бүхэн бүгдээр л мэдчих хэрэгтэй. Монгол улс төр ингэж компанийн захирлууд нь бүгдээр яваад гэрээ хэлцээр ингэж имэйл яваад шууд оноо шууд уулзаад ингэж яваад. Тэгэхээр энэ калчер ирэх ёстой болтой юм. Тэгжээч би боддог байхгүй. Монголчууд одоо жишээлбэл одоо энэ том том хилцэрэд байна шүү дээ. Одоо хоёулаа гэвэл хөрөнгө оруулалтын гэрээ, гих мэд гэрээ мөн төр ингээд алдаанууд гаргаад идэг. Яатчихгүй. Яг нь цаанаас ингээд бүхэл бүтэн нөгөө олон жилийн турш тахтаа машин ингээд ажиллаад байдаг. Ман мэд нөгөө ар муулын ах нар тэнийг зөрөлтөө өгчөд бор зөрхөөрөө үзэл хийдэг. Энд дээр бас сурах юм байна. Хайрлаа хөвтэй залуучуудын бизнесийн сургалт сурах хэрэгтэй гэж боддог усвэл зөв инженерээс сурчих тэгээд туршлагаараа гэж боддог. Яг миний би хөвтэй өөрөө ямар нэгэн бизнесийн сургалт ч юм уу одоо MBA ч юм уу шиг багш шүү. Өөрөө хими ухааны доктор PhD. Биол юм хөвтэй академик юм эрдэм шинжилгээний ажил хийдгүүлсэн сургууль багшдаг байсан. Словак, Германд ажиллаж байсан, сурч байсан юм юм шүү дээ. Ба багтэр захирал нь нисгэж багцсан юм шиг бодож байна. Ийм хэрэг багт захирал нь юмж багц тоо. Тийм үү? Эсвэл эрүүл мэндийн яам багт бол сайд нь юмж багц тоо гэдэг юм уу? Тийм үү? Мэргэжлийн хүн заавал хийг салбараа. А тэгвэл бизнес ч юм уу миний бодлоор бол бизнес ч юм уу эсвэл одоо паблик одоо энэ олон нийтийн засаглалын үүд ч юм уу яам хамгийн газар зүйн зас энэ одоо агент гэх юм бол чинь илүү менежмент ажил тийм ээ өөрөс ч одоо юмгийн эрүүл мэндийн яамгийн сайт нь яваад хүчтүүдтэй үзээд бүгдийг нь аргаагаад идэгээд их тийм үүрэг бол байхгүй шүү дээ зүгээр салбараа ойлгоод менеж хийгээд зөв зарлаад явах ёстой Портфолийн одоо засгийн газрынхаа үүрэг асан бодлогын яаж хэрэгжүүлж, төсөв мөнгөний босгох, хөрөлдөх, техникийн асуудлуудаа явуулж, илүү менежер байх. Тэгээ манай хавхад тэр социализмын үеэс үүдсэн юм уу яасан тийм. Одоо юмгийн нөгөө тухайн чиглэлд ажиллаж байгаа компани захирлын ч юм уу өдөртхөн заавал яг тухайн одоо жишээлбэл эрчим хүчний компани байх юм бол захирлын заавал инженер болох ёстой юу байх ёстой. Би зөвөр юм ярьж гисэн гэдэг сайн инженер хүн бол үнэхээр сайн инженер байдаг. Одоо тэр хүнийг одоо өөрчлөх арга байхгүй. Гэхдээ тэр хүн жишээлбэл менежерал скил юм уу, олон хүний удирдах скил бол байхгүй байх чадвар бол байх шээ. Гэхдээ энийг зөв зохицуулж ажиллах хэрэгтэй юм. Одоо жишээлбэл уурхаан захирлагчтай баг уурхаж байх хэрэгтэй албан хүн гэдэг юм. А гэхдээ тэр олон хүний 300 400 хүний удирдах, залдаа тэр хүмүүсийн төлөө санаа зовоод зохиц
зохицуулаад ажиллаад ажлын зүг хийж чаддаг юм организатор бас. Тэгэхээр сүүлийн жил миний ойлгосон нь бол дотроо гэсэн зүйлээ ярьдаг юм бол одоо чи та менежер ч юм уу тухайн захирал ч юм уу